За. Зөвхөн одоо Монгол улс биш, дэлхийн нийтээр дэлхийн 200 гаруй улсын цар цар тахалд нэрэгдээд үүнийг даван туулах гэж бас 2 жилийн хугацаанд нэлээд л одоо хүчин чармайлт гаргаж байгаа. Өнөөдөр Монгол улсын засгийн газар улсын онцгой хамсаас чаддах чинээгээр л одоо хэрэндэл одоо маш хичээж ажиллаж байна. Гадны дотноос одоо вакцины үйлдвэрлэдэг улсууд нь өнөөдөр Орос, Хятад, Америк гээл одоо тийм вакцины хүрлцэхгүй, вакцина иргэдэд бүрэн хамруулж чадахгүй ийм асуудалтай байж байгаа. Монгол улс өнөөдөр бас вакцины үйлдвэрлэдэг мөртлөө гадны дотноос өөрсдөө одоо боломж одоо нөөц солилцоод ажиллал ямар ч гэсэн иргэдэд энэ 5 сартаа багтаагаад бүрэн одоо вакцинжуулах юм бодлого явуулж амжилттай хэрэгжиж байна. Тийм болохоор тат талдаа бас бид нар яг ойлгоод дэмжиж явчихын зэн бах уу тэгэд энд одоо юу гэдэг аль нэгэн одоо улс төр гэхгүйгээр улс орны юм нар төмний юм тулгумцсан асуудлыг бүгд тэ хамтарч байж л одоо ив нэгдэлтэй байж л даван туулна. Энэ тал дээр засгийн газар улсын онцгой хамс гэж ажил талрахж байгаа. Харин бас нэг жоохон шат шатанда дунд доо шатанда бас нэг жоохон асуудлаа сайжруулах иргэдийн дундаас гаргаж байгаа шийдвэр бас зөв хэрэгжүүлэх энэ тал дээр бас нэг жоохон зөрчил үйл ойлголцол үүсэж байгаа тохиолдол энэ нь бас иргэдийг бухимдуулж ашиг байгаа. Иймэрхүү зүйл дээр бид нас жоохон анхаарч ажилламаар байгаа. Би одоо ганцхан шиг хэлэх гээд байна. Германы хамтын ажиллагааны нийгэмлэгээс Ховд аймагт PCR-ийн одоо аппаратыг тийм үү шинжилгээний аппарат туслаад хандвар одоо бослтой тусламжаар үгээд гайл дээрээ сар болж байна. Гайлын татвар нэхээд тэр аппарат нь одоо ерөөсөй гайл дээрс хөдөлдөггүй авсан болов уу одоо аль хэдийн Ховдод аваачаад Ховд бол үндсэндээ баруун тав аймгийн PCR-ийн шинжилгээ бүгдийг Ховдод л хийж байгаа одоо. Одоос дөнгөс сая завхан авах гэж ярьж байгаа шүү дээ. А гэтэл ингээ дахиад нэг аппараттай байж хэвээр 2 аппараттай бололцоо байгаад байдаг. Гэтэл яагаад тэр гайлын байцаагч нар гайлын ерөнхий газар тэр PCR-ийн ковидын хуулийн чинь бол энэ тоотнод Заа, бямцах шүү. Тэгэхээр иймэрхүү байдлаар бас дунд шатанда, доод шатанда ингээд атцаа үсгэдэг, хүн цуртал гаргадаг асуудлыг шийддэг үү? Иймэрхүү байдал дээр бас анхаармаар байна. Тэгэхээр шатар сайд ус онцгой хүмүүс тэр аппаратыг хордон шийдүүлж өгөөч. PCR онцлог аппаратыг татваргүй олох ёстой шүү хуулиараа. За, эрүүл мэндийн сайд дээр бас тодорхой асуудлууд хүсэл тавьсан. Ховд аймгийн одоо 3 сум эрүүл мэндийн машингүй байж байгаа. Нэг машин одоо Эрдэнэ бүрэн сумын машин шийдэгдсэн. Одоо Манхан Буян сумын одоо машины норм дууссан. Эрүүл мэндийн үйлчлэгээ тусламж үзэл хэцүү байгаа. Энэ тал дээр сон онцгой хүмүүс анхаарч өгөөч гэдэг нэг хүсэлт байна. За, газар тариалангийн бүс нутаг, за дээрэс нь одоо энэ экспортод орж байгаа нүүрс тээвэр орж байгаа энэ бүс нутагтаас анхаарах хэрэгтэй. Ховд аймагт төгшөө тээвэр бас 1000 гаруй жолооч тээвэр хийж байна. Тэдний одоо энэ яаралтай энэ вакцины хамруулах, газар тариалан эрхэлж байгаа ногоочтой бас вакцины хамруулах энэ тал дээр таавах нөхс илүү бас онцгой анхаарч бас ажиллаж өхийг хүсэж байна. Ийм л одоо За, амарч сайхан дурах. За, үг хэллээ. Ямцгт шүү.